Би яг бас тахиундаг спортыг хичээлхээс өмнө за одоо энэ спортыг хичээлэх юм бол бас гадны үнээс бас үсрэхлээ зүгтаач үсрэхлээ бас үзэлч шиг юм байна гэж одоо бас хичээлж эхэлсэн. Аа тэгээ дараа нь сүр хүмүүжлээ олоод хичээллээ олон жил болсны дараа л ер нь бол одоо ингээд над руу хүн дайлаг жоодход би бол үсрэхлж болохгүй. Тамирчин шууд зүгтэх хэрэгтэй. Ер нь бол тамирчин хамгийн зөв бие хамгаалалт зүгтэх.